Эфир рүү ухаж байгаа биш та. Над гэр би асмаар байна. Тусгааргүй. Шатаж дуусгааргүй. Тийм л хугацаанд Beat сонсоод би уучлах brand new. Өнгөрсөнгөө үнсэж амьдрах албагүй. Better move би болондоо бараа. You gotta know flow их чин дээр мэдэн. Намайг хамтар дүгэн дараа шаран дөрөм бүх swag зохиолын тунг чинь би бол зарим хэлсэн цөл дөрөж дууга хийсэн пистакууд нь надад өөрөө төл зөндөө боломж байгаа бүгдийг ашиглаж чамаа энэ түрүү авсан шагнал дээр давхар зогсол чамаас өндөр шүү. Чимээ бороо туслах мөндөр мө тэврэхэд нь цэжин холгон бодсон намайг зөлөн хүн. Микрофон руу нүд маань хэрэглэсэн надад кондом хэрэгтэй. Нотыг сайн сонсон учир чихэнд алмаз эмэгтэй миний цаг миний гинж за шаасан сэтгэл зөндөө би амьдрал дууч мэдэхгүй учир багтаа өлсөж үзег. Гэхдээ бүх ажлыг хийсэн миний хоолой одоо бизнес итгэх тэл дээр бид хэрсэн лал руу та нар одоо хийн чи хийдүүдийг минь скролл төгөр хинж ойлгохгүй мараас гэж эл дээр хэлсэн биз дээ хинж. Над гэрлүүг би асмаар байна. Сүдэр тусгааргүй. Шатаж дуусгааргүй. Тийм л урцоод Пистакуудыг Покемон шиг хотоос олон A-list-ийн артист болсон минь үзэн ядах бодлоос олсон мөрөөдөл минь хийсээр ирсэн тасралт өөрийн зүг гэж. Өдөр болгон хоббигоо биш босоо дуудлага хийдэг пизza чи чинь бараг зураач юм уу гинэ миний виза. Байгаа виза. Ямар хүнээс юм гарах уу амьд шизофрения. Би мэднэ хэцүү үеүүдэд хэн байсан. Хэн нь нөхөр хэн миний дайсны. Хэн нь нүгдэг шороодоход сайсны. Зүгээр үгэж нэг ч асуугаагүй хүмүүс зүгээр үгэж асуудаг. Хийдэг чин тэр шаналл чи салавч өгөх гол асуудал. Намайг үзэн ядаач хурдал зүгээр чинь өөрийгөө хурцлж хинэж дахиагүйгээр хурдалж бүхэнд хин дээр сурсан. Зарим нь дуун дээр уйлаад байхын чихэн чирдэг яан. Хүрэх цэг минь хаана вэ гэвэл би тэр тэг зан. Үгээр тоглож ирсэн хааны цаг минь тэг тэг зан. Энэ нийгмийн цаан.